хэлье гэж бодод байгаа. Энэ бид нар нөгөө дэмжлэг тусламж өгөхдөө ихэвчлэн тариалан эрхлэгчдэд одоо том тэр үйлдвэрлэгч эднэртээ ингээд өгүүлээд байдаг. Тариалан эрхлэлийг дэмжигсэн одоо жижиг дунд үйлдвэрийн сангч гэхэд ихэвчлэн нөгөө нэг томоохон аж ахуйн нэгжүүд дандаа л энийг хөртдөг. А яг эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг, жишээлбэл сүү үйлдвэрлэдэг, мах махан бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг, гурил гурилан бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг, маш олон хүнийг ажлын байраар хангадаг. Энэ нэргээд эцсийн бүтээгдэхүүн болж иргэдийн гар дээр очдог. Энэ үйлдвэрлүүдээ орхигдуулаад байна л та. Бид нар Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын удирдлагуудтай сая уулзсан, эмэгтэй бизнес эрхлэгч нартай уулзахад дандаа энэ эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг хүмүүс маань энэ элдв татаа сөнгөлт төрийн бодлогын гадуур бид үлдээд байх юм а. Гэтэл бидний үйлдвэрсэн бүтээгдэхүүн маань эцсээ тэр гурлан бүтээгдэхүүн, тэр махан бүтээгдэхүүн, тэр сүм бүтээгдэхүүн маань иргэд тэр очтгоо. Тэгэхээр энэ дээр та нар анхаарч өгөөч ээ гэд ялангуяа ковид цар тахлын үед цалингаа тавиад ингээ яваад байдаг олон мянган ажилтан та гэд. Тэгээ энэ тал дээр анхаарахыг биднээс бас хүсчээсэн. Тэгэхээр би энэ удаад мэдээж шаардлагатай эдгээр бараа бүтээгдэхүүнийг энэ нөт гайлын татвараас чөлөөлөх зөв хэрэг баг. Эцсийн тэр 16.5% хөнгөлөлт маань тэр эцсийн бүтээгдэхүүн дээр шингэж үн хямдрах ёстой гэдгийг л бид нар маш сайн анхаарч бас дараа дараагийн арга хэмжээд эдгээр аж ахуйн нэгжүүдэд дэмжих тал дээр анхаарч ажиллах нь зөвтэй байгаа шүү гэдгийг хэлхийг хүсэж байна. Баярлалаа. Зарчмын хувьд дэмжиж байгаа. За, бүр төрчихсөн.